Миний үндсэн мэргэжил бол бүр захиргааны үнэтэй. 2006-7 оноос эхлээд орон гэргүй архин донцсон ирчүүд рүү үйлчилж эхэлсэн, ажиллаж эхэлсэн. 2008-9 оноос олон улсын байгууллагад ажилласан. За тэр нь болохоор нэг биеийн үнэлэгч нар буюу архин донцсон ирчүүдтэй ажилладаг байгууллагад ажиллаж хагаад 2014 оноос ирчүүд гэр бүл гэдэг төрийн бас байгууллагыг байгуулад тэгэд энэ баримтлах төвүүд, баримтлах байраар энэ зөрчлийн тухай үедэр шийдэгдсэн ирчүүд рүү гэр бүл рүү орж ажиллаж исэн. Яг энийг ингээ ажиллаа явж байгаа хооронд хүүхэд маш их орхигдчихсэн. Тэгэд 2017 оноос манайх магдын эчмэжлийг хөөцөлдөж дөрвөндөө өөрчлөлт оруулаад хүүхэдтэй ажиллая. Ер нь ирээдүйд одоо ингээд бага наснд нь хүүхдүүдтэй ажиллааг учраас одоо насанд хүрсэн хойно архины хамгааллаас холдуулна гэдэг аюу хүн төвхтэй ажил. Тийм учраас бид нар зүр зэцүү байгаа шүү дээ. Нэргсэн хойно хашгирна гэчээр тий. Тэгэд яг энэ асуудлыг бид нар хүүхэд байхаас нэр нь хүүхдүүдтэйгээ ажиллаад их юм бол ирээдүйдийн архины хамгаалалтай юм уу энэ гэр бүлийн зөв төлөвлөж чадаагүй хүмүүс олон болохгүй байна гэдэг үүднээс бид нар хүүхд хамгааллын магадлалын итгэмжлэл аваад за 2023 оны 11 сард энэ хамгаалах байрыг баян зөвтөр дүүрэгтэй одоо гэрэлэн гүйцэтгэж одоо 23 оноос өнөөдөр хүртэл ингэ ажиллаж байна. Гэр бүлийн хүч хэллээ улмаас одоо сэтгэл санааны бие махбодын бэлгийн хүч хэл гэсэн юм гэр бүлийн хүч хэлий одоо үл хайх байдал гэсэн төрлүүдээр хүүхдүүд ирдэг. Одоо энэ оны байдлаар бол 200 гаруй хүүхд манайхаар үйлчлүүлсэн байж байгаа. Ер нь бол манайх 0-оос 18 хүртэл насны хүүхдүүд манайхаар үйлчлэг авдаг. Одоо хамгийн анхаарал татдаг зүйл бол одоо энэ ахуй үйлчлэгнүүд байж байгаа. Одоо аюун цэврийн асуудал. За хүүхдүүд маш их бөөстөө, маш их хэртэй ирдэг. За энэ дээр бол ингээд яг өдөр тутмын бүх үйлчлэгнүүдийг үзүүлж байна. За тэгээд бид нар халуун хоолоор өдрийн 4 удаагийн хоол өгж байна. За хүүхдүүдэд 7 хоногт 2 удаа усанд оруулж байна. Боловсролын үйлчлэгнүүд байна. Яг бүх хүүхдүүд хүртээмжтэй үйлчилж байгаа. Хүүхдийн сургууль засвартал маш их байж байна. 8-9 дугаар ангийн хүүхд гэтэл одоо нэрээ бүтэн бичиж мэдэхгүй, 35 үсгээ бүрэн мэдэхгүй ирж байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийн сургууль засвартал маш их байна. Энэ маш их анхаарал татаж аюуд эмзэгдэх асуудлыг нэг болчиход байна. Нийт ирж байгаа хүүхдийн бараг 70-80% нь ирчүүдийн хоцрогдолтой ирчдэг. Сургуульд явж үзээгүй одоо нэг айлын хичээл 5-6 хүүхдүүд байсан. Ер нь бол гэр бүл дээрээ ирж байгаа хүүхдүүд хэд байдаг л та. За тэр та сургууль завсарсан хүүхдүүд хамгийн бага нь 1-р анги, том нь уул нь ээж намайг 9-р ангид орно гэсэн шүү дээ гэж байгаа. Тэгэд бүгдээрээ өсөг хүртээ мэдэхгүй. Тийм хүүхдүүд ирж ирсэн. Тэгээ хамгийн гол нь нэг жилжид хөдөлгөөнтэй холбоотой байх шүү гэдэг. Одоо жишээ нь энэ хорон дээр ирээд нэг жил болж идэл ахаад дөрөөс юм ярихгүй ахаад дараагийн хороор ингээд тойрж нүүсээд хүүхдүүд сургууль завсардчихдаг. Үл хайхах байдал гэдэг нь маш их толгонцсан асуудал бичдэг. За энэ яг үл хайхах юунаас болсон гэхээр голцог гэр бүл салалтаас болсон байна. За энэ хойд автагаа таарахгүй, хойд ийштэй таарахгүй гэсэн байдал маш их байж байгаа. Энэс үүдэлтэй хүүхдүүд янз бүрийн одоо хэрэгт холбогдож байна. Тэгээ хүүхдүүд мөр бага насны ч одоо 8-9 дөөч тийм юунд холбогдсон байж байна. 17-8 тааж тийм юунд холбогдсон хүүхдүүд байна. Ер нь хүүхдүүдийн холбогдсон байдал бол их хвчлэн бол хулгай. За тэгээд энэ бэлгийн үйлчлэгүүд өртөж чинь огтуд даалгын гаяа. За өвгөд маш их том хулгаан хэрэгт маш их холбогдсон байна. Гэр бүлтэй холбоотой гэр бүлийн нөхцөл байдал хүнд. За тэгээд аав ээж нь салдсан, үл хайхарсан. За тэгээд өгөөл зарим хүүхдүүд нь бүтэн чинь үржилж авсан хүмүүс нь буцаагаад нөгөө үржлээсээ татгалцж байгаа энэ байдалтай болохоор хүүхдүүд үл хайх байдалд маш их орж байгаа. Зарим хүүхдүүд бол 10 сар болж байгаа хүүхдүүд байна. Тэгээд сар болж байгаа хүүхдүүд байна. За ар гэрнд яг энийг асуудлаа ойлгоод шийдвэрлээд харж байгаа гэр бүлүүд бол хугацаа бага ордог. За ер нь бол хүүхдүүд нэлээд хүндэрсэн асуудалтай гэр бүл нь одоо аав нь авахгүй, ээж нь авахгүй гэсэн маргаантай хүүхдүүд 2-3 сараар явагдаж байгаа. За тэрийг нөө хорооны хамталсан баг цагдаа тэр асуудлыг шийдээд за хорооны хамталсан багийн шийдвэр ирсээ манайх одоо ингээд ар гэрний хүүхдээ авахд болцоо гэд ирэхээр бид нар өгөө явуулдаг. Тэрнээс нэг манай дээр бол яг хүүхдтэйг сэтгэл зүйн зөвлөгөө өгч байна. За нийгмийн үйлчлэлүүдийг бүгдээрээ бүрэн үйлчлэгээ үзүүлж байна, боловсролын үйлчлэгээ үзүүлж байна, ахуй үйлчлэгээ үзүүлж байна. Ийм төрлийн үйлчлэгүүдийг
энэ одоо яг хамгаалах байранд ирсэн хүүхдүүд дээр бол үйлчлэгчдээ 100% үзүүлж байгаа. Нэг үржлээс татгалцаж байгаа хүн дээр одоо хуулийн хариуцлага тооцдог гэсэн методыг тэрээс бол би сайн мэдэхгүй байна. За ер нь бол бүтэн энчүү хүүхдүүдийг бол юун дээр асрамжийн газрууд руу өгнө гэсэн тооцоотой байдаг. За ер нь бол манай улсад асрамжийн газрууд бол нөгөө төгсөлт байхгүй бол асрамжийн газар хүүхд авдаггүй юм байна. Тийм учраас энэ яг ийм хүүхдүүд дээр аюул эрсдлэгтэй цаг хугацаа маш их ордог. За тэгээд энийг бол одоо манай гэр бүлийн хэлтс маань, нийгмийн үеийн хэлтсүүд маань энэ дээр маш анхаарч ажиллаж байгаа. За тэгээд манайд ирсэн хүүхдүүдэд бид яг ингээ одоо тэндээс хизээ шийдвэр гарч ирэн тэр болтол бид нэр ингээ хүүхдүүдэд асраал хамгаалаад байж байгаа. Зарим хүмүүс ингээ ярих дээр хүүхдүүд энийг сахилахгүй энийг гэдэг хүүхдэд буруу өгөх гээд идэг л та. А хүүхд буруу өгөхөөс илүү бид одоо яг ар гэртийн аягүй сайн ажиллах хэрэгтэй. Одоо ингээ салбар бүрдэл тий хэвээ тэр хүн ажил хийдэг бол албан байгууллагын ч юм уу. Тэгэхээр бид нэг салбар бүрдэл нэжид ар гэртийн насан туршидтэй ажил залуу гэр болж байгаа хүмүүс төр нь гэр бүл төлөвлөлтийн талаар маш сайн ойлголт өгч тийм бүр юм компанид ажил болгодог юм уу яа тийм сургалтанд зохион байгуулж залуу гэр бүлүүдэд ирээдүйн одоо тэгж ирээдүйн гэр бүлийн төлөвлөлтөн дээр бид маш сайн анхаарч энэ ажлыг тэгжид хийхгүй бол энэ гэр бүлийн хүчрхийллийн гэр бүлийн салтаас үүдэлж байгаа энэ үл хайрах байдал бол тийм амархан буурахгүй.